Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар жил бүрийн хавар намрын улиралд бүх нийтээр мод тарьдаг. За энэ хаврын бүх нийтээр мод тарих өдөр 5 дугаар сарын 11-нд тохиож байна. Энэ удаад Эрдэнэ хотын хэмжээнд цэнгэлдэх хүрээлэн буюу Сархиа уул, Чимээгүй хот, Баяндөр уул, Хөрөнбулаг, Цагаанчлуудын ам, 3 замын уулзар гэсэн байршилд 19 мянган орчим мод шинээр тарихаар болжээ. За энэ жилийн тухайд шинээр мод тарихад ашиглагдах суулгацаа 1.5 м-ээс өндөр байлгахаар аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газраас мэдээллээ. Цаашдаа манай иргэдэд бас уриалгаад энийг хэлэхэд бол бид модоо тарьж иж нөгөө агаарынхаа бохирдлоос нөгөө утаанаас бас тодорхой хэмжээгээр бас мод чинь жилд одоо нүүрс хүслийг шингээж өсөлт төрөшөл оруулдаг гэдгээр ойлгох учраас манай иргэд энэ дээр одоо баян дурсан маань энэ дээр бол энэ жил нэлээд ахиц гаргаж байгаа. Ягаад гэвэл айл болгон иргэд болгонд мод тарих юмнуудыг зохион байгуулъя гэдэг. Яг одоо зарилгаар хуулиараа бол иргэн болгоныг аж ахуй нэгж болгон 5 мод тарих хэрэгтэй. Энэндийнхээ дагуу л одоо бид нар зохион байгуулж явж байгаа. Түүнээс гадна хотын хэмжээнд үйл ажиллагаа явуулж буй аж ахуй нэгж байгууллагууд ойр орчмын 50 м-тэй мод тарина. 2019 онд байгууллагууд 31 мянган мод тарих төлөвлөгөө гаргасан байна. За мөн орон сууцны хорооллуудын дунд 22 байшлийн 1.3 га талбайд цэцэрлэгжүүлэлт ногоон байгууламжийн газар болон Эрдэнэ хотын зархичийн алба хамтран зүлэг 1200 орчим мод тарихаар болжээ. Дашрамд болгоход өнгөрсөн онд иргэд аж ахуй нэгж байгууллагуудын тарьсан модны амьдралд 87% гарчээ. Жилд 2 удаа бүх нийтээр мод тарих зарилгыг Монгол Улсын ерөнхийлөгч 2010 онд гаргасан байна.